За сайхан. За ирэхээс нөө сайхан зардалчид эрэхт нь бэлэн зэлэн байж. Өө энэ гэхдээ амар юм байна. Оо энэ хоёр талаас нь дарддаг чинь гоё юм биш түүх. Яа ингэ сайхан. Тоо ирэхээс нөө ингээд сайхан болгоод бэлтээ тавьчихсан амар. Боломж нугалт тасарч тийм байлаа манайх энэ их чаргуу их бариун байдаг юм байлээ энэ дуракод. Ирэхээс нөө онгоолоо бэлтцсэн дээр шүү дээ манай тийм үстэй. Одоо зөөлөн аятайхан чаргуу энэ бариу орчин гэдэг юм бэл. Аяч юм энэ. Окей. За ингээ сайхан задлцсан. Одоо ингээд эргэтэн сайхан аа, бэлэн зэлэн. Тэгэхгүй бол хэцүү шүү дээ манайхаа. Энэ өөрсөн бөглөө чинь бас учиртай. За тэгээ сайхан эргүүлээд ингээд авчин одоо. Эр хүний жаргал ихэлийн чанд даа гэж юу. Сайхан сайхан Монголын газаргоо сайхан сайхан охид бүсгүйчүүдтэй. Бас яг гоо бурхан намайг бас харж үзчихэж хөөрхий те. Ганц би залуу хөөрх юм аки заавас. Ганц би олон жил амьдарсан одоо болно. Одоо нэг сайхан найз нөхөдтэй бол охид бүсгүйчүүдтэй үерх уулзсан учир гэл бас нэг яс яг зурсан зураг хүн яг зурсан зургаар л явж байгаа байхгүй да. Эцээ эцэст тийм үү? Яат яат яст ашиглав шүү дээ.